Би энэнийг бол их сайн зүйл гэж бодож байгаа. Ян зүрийн төрийн хүлээн авалт, бүх төвчний хүлээн авалт ямар ч архиггүй хийдэг болсон байгаа. Төсвийн мөнгнөөс нэгж төгрөг архинд битээ зар гэж байгаа шүү дээ. Манай хүүхдүүд эндээс гараад үнэхээр аав ээж хажууд чинь нэг тийм хүн байвал та нэг сайхан хүн бол доо. Би аав ээж чинь юу гэж хэлэх гэж янхээр зүгээр л үлгэрл. Өөрөө л сайхан амьдэр. Сайхан зантаал бай. Хүүхдтэйгээ сайхан харьц. Хүний сайхан зан гэдэг бол цэцгээр бол үнэр нь юм аа. Тэ мэ? Нараар бол гэрэл гэгэн юм. Сайхан зантай хүн. Сайхан хүн гэдэг чинь л өөрөө их буян байхгүй юу? Зөв хүмүүжлтэй. Тэгэл болоо. Муу юм хийдэггүй. Чи өөрөө муу юм хийж гэнэ гэдгийг мэдсэн бол өнөөдрөөс эхэлж хай. Тэнд нэг сайн юм байна гэж бодож байгаа бол өнөөдрөөс эхэлж сур. Хавар болоод ирэхээр миний нэг боддог юм бол нөгөө хэдэн малчит нөгөө шамрах зум болоод ирэхээр энэ тэнд одоо ингээд Улаанбаатарт бороо ороод эхэлвэл нөгөө үерийн аман дээр буулсан хэдэн айл мань яаж яадаг болдооч гэдэг юм уу? Яг ингэж бодож идэг. Тэгэхээр гэр орноо бусдыг бодож сэрх, бусдыг бодож амьдрах, бусдтай энэ мэддэг зүйлээ хуваалцах гэдэг бол өөрө гайхамшигтай. Би та бүхэнд энэ нэг Монголын газрын бүр нэг гайхамшигтай зургийг та бүхэнд харуулъя гэж ингэж бодож байна. Монголын энэ газар бас их гүрний бид чинь өөрийн газар нутгаас Монголын их эзэнт гүрнийг байгуулж байхад хуурай газар дээр хамгийн том эзэнт гүрнийг байгуулсан ард түмэн хэн блэ? Монголчууд. Тэгэхээр магадгүй 5 дахин, 7 дахин, бараг 10 дахин ч их газар байсан байх. Одоо бид нэр ингээд харахаар бүх газараа ингэсээр байгаад эргээд яг энэ газар нутгийнхаа төвдөр байж байгаа нь бас их сонин. Өөр нэг сонин юм бол энэ Монголын газар нутгаас нэг юм харагддаг бүр дэлхийн судлаач хэлдэг. Дэлхийн энэ эколог, одоо газар зүйд байдаг бүх төрөл, бүх иж бүрдэл Монголын газар дээр байдаг гэж байгаа. Монголд юу байна? Зүүн тал руугаа тэр их том тал байна, тийм ээ? Тэр их том одоо тал байна. Тал нутг нь байж гээ. Тал нутг байна. Монголд юу байна энэгээр? Гоб байна. Ингээд явбал юу байна? Алтай байна. Ингээд явбал юу байна? Ханга. Гэхдээ харалтаа ингээд гов, тэр их тал, ханга энэ бүхэн орсон. Одоо ингээд зурх юм бол дахиад энд нь ханга, алтай энэ бүх одоо уулынх нь иж бүрдэл байж идэг. Ийм гайхамшигтай, ийм их газрын, ийм агуу том газрын бүх өнг төрхийг хадгалсан ийм орн бол Монгол. Монголын өөр нэг гайхамшигтай зүйлийг би энд дурдахгүй өнгөрч болохгүй. Монголын голууд, энэ том голууд, зөвхөн энэ байгаль нуур гээд одоо энд байгаа энэ том нуур л Монголоос урсаж очдог энэ сэлэнг мөрөн, энэ байгаль нуурын нийт усны, дэлхийн хамгийн цэнгэг устай, хамгийн том нуурын нийт усны 70% Монголоос урсаж очдог. Энэ ус хаанаас их авдггүй гэхээр энэ шишгтийн хотхороос их аваад тэгээд эндээс одоо гайхамшигтай эгийн гол тэгээ сэлэнгтэй нийлээд ингээд явдаг. Монголын энэ гайхалтай том том голууд байна. Кэрлэн гол байна. Энэ хурх одоо онон бусад голууд байдаг. Нөгөө туул гол маань энд байж гэн. Тэгэл ингээд харахаар энэ тамирын гол гээл. Тэгээд энэ бусад бүх газар одоо жишээлбэл энд байж байгаа энэ баруун талын голууд явсаар байгаад нөгөө хяргас нуур руу цутгадаг, ус нуур руу цутгадаг, хар ус нуур руу цутгадаг, хар нуур руу цутгадаг. Гэт ингээ зарим нэг гол маань хойт мөсөн далаа руу энэ дэлхийг ундаалж яадаг ийм гайхамшигтай. Энэ газар нутгаа ингээд харахаар дэлхий дээр байж болох тэр газар нутаг, тэр төрөл зүйл бүхэн энд ингээд хамаарсан, ингээд орсон харагддаг юм аа гэдгийг энд зүгээр нэг юм дүгнэлт хий гэж бодсон. Монголыг олж төрхтөө өөрийнхөө унсан газар угаасан усаа тэр Ховд аймгийн зэрэг сумыг олж төрнө гэдэг бол гайхалтай тийм ээ. Тэгээд энэ Монгол чинь тэр чигээрээ миний нутаг. Энэ Монгол улс бол тэр чигээрээ миний төрсөн өссөн уур амьсгал одоо бүгдийн амталж ингэж одоо явсан ийм одоо нутаг юм аа л гэж би ингэж бодож байна. Тэгэхээр Монгол бол тэр чигээрээ миний төрсөн газар аа. Үнэхээр Монголоо бодож, Монголоо бодож сэрхээс өөр аргагүй. Энэ бүх гайхамшигыг үзэхээс өөр аргагүй. Би зүгээр энэ дээр ингээд та нарт ингээд нэг явуулаад харуулчихъя. Төрүүчийн харуулсан зүйлээ. Дахиад нэг хөөхөд микрофон байвал асууж ээ. Намайг Инхчин гэдэг. Инхчин. Тэгээд таны хамгийн одоо хүсэж авдаг зүйл юу вэ? Юу ч хэд болно. Хамгийн түрүүнд хийхийг хүссэн зүйл. Миний хамгийн түрүүнд хийхээ хүссэн зүйлөө би зүгээр энэ зун явж байгаад бодож исэн шүү. Гэхдээ нэг малчин айлд зүгээр л нэг жирийн малчин айлд намайг танихгүй айлд очиод унтаал нэг хоёр хонох юмсан гэж. Тэгээ тэр малчин айлтаа ингэ даач одоо танихгүй хүн гуулчлаа л да тэгэхэр хэцүү. Тэгэхэр зүгээр л малчин айлд очих хонох юмсан. Нэг бүтэн өдөр хонь хариулж үзэх юмсан яг багыг шиг.
өглөө босоод хонь хариулээд тэгээд орой хурч ирээд ингээд аргал үрцэн төлөө үрцэн гэртээ ирээд ингээд ээжээрээ магтуулах юмсан гэж. Энэ бол миний хүсэл. Ингээд эргэж хүн чинь ингээд жоохон ингээд нас яваад одоо ингээд ирэхээрээ эргээ тэр хүүхэд нас эргээ тэр гайхамшигтай дурсамжуудаа боддог юм байна. Тэгэхээр хүүхэд байхдаа тэр гайхамшигтай дурсамжуудаа бүтээж та бүхэн төрөөрөө бүтээж одоо амьдраараа гэж би энд зүгээр хэлэх гэж байна. За өөр асуулт байна уу? Гой гой асуултууд асууж байна. А би зүгээр энд ажлын өрөө юу? Миний ажил хаана байдаг вүлээ? Төрийн ордонд байдаг. Төрийн ордон миний ажлын өрөө. За миний ажлын өрөөнд би зүгээр Монголыг тав хүнд харууллаа. Миний ажлын өрөөнд юу байдаг вэ гэхээр төрийн сүлд байгаа. Миний ажлын өрөөнд юу байдаг вэ гэхээр төрийн далбаа мань байгаа. Энэ жил ямар зарлаг гарсан бэлээ? Айл бүхэн албан байгууллага бүр төрийн далбаагаа мандуулаа. Төрийн далбаагаа шүт. Одоо танаа гэрт төрийн далбаа байхгүй бол авч тавиарай за. Гэртэ таарсан төрийн далбаа. Тэгээ төрийн далбаа байгаа. А үндсэн хуулиар ерөнхийлөгчийн өрөөнд нэг зүйл байн хадгалагддаг. Тэр юу? Төрийн тамга байдаг. Төрийн тамга. Нөгөө Чингис хааны үеэс уламжилж ирсэн тэр тамга. Тэр агу төрийн чинь тэр тамга нь байж байдаг. Дээр нь миний гэр гээд энэ гадаадын зочид том ерөнхийлөгч нар сая ирлээ. Би нэг гэрте уулзаад байгаа биз дээ. Тийм ээ та бүхэн харсан байх. Чингисийн зурагтай тэгээд нэг хоёр сандалтай их гоё гэр байгаа. Тэнд ороод харах юм бол Монголын нууц товчоо ганцхан хөв хийсэн. Бүр эрднийн чулуугаар хуудас бүхнийг одоо тэр эрднэр хийсэн юм ганц хөв хийсэн тэр нэг том юм авдар шиг юм харагдаж байгаа хідэн давхар тэр чинь Монголын нууц товчоо байхгүй юу? Нөгөө талд нь бас нэг юм харагдаж байдаг тэр бол Монголын үндсэн хууль байгаа. Монголын үндсэн хууль. Тэгээд ард талд нь нөгөө нум сум байж байгаа Монголын сүр хүчийг харуулдаг. Тэгээд төрийн хуур байж байгаа. Тэр бол бас миний ажлын өргөө гэж нэрлэж болно. Тэгээд доошоогоо тэр шагналын тэр гардуулаад гадаадын зочин одоо элчин сайдуд энэ хүмүүсийг хүлээж авж байгаа нэг өрөө байгаа. Тэр өрөөг бас ажлын өрөө гэж хэлж болно. 9 цагаан тогтоо. За тиймэрхүү зүйлийг л хэлье дээ. Би өнөөдөр зүгээр олон ээж аавуудын хичээлийг харж байгаа, олон багш нар хичээлийг харж байгаа байх гэж бодож байна. Та бүхний багш нарт хандаад нэг зүйлийг бас хэлье гэж бодож байна. Юу гэж хэлье гэж бодож байна гэхээр багш хүн гэдэг бол хамгийн гайхамшигтай мэргэжил. Би жилд нэг удаа, нэг цаг энэ одоо багш болж хүүхдүүд хичээл заадагаараа би бүр энэ цагийгаа бол энэ хичээл дуусаад маргаашаас нь эхлээд мөрөөддөг. Дараа жилийн хичээл ямар сэдвээр орох вэ? Яаж заах вэ? Юу байх вэ гэж ингэж боддог байхгүй юу? Яг үүнтэй адилхан багш гэдэг хүн бол өдөр бүхэн хүүхдтэй харьцаад өдөр бүхэн шин зүйл зааж яадаг. Ийм мэрэгжил гэдэг бол дэлхий дээр хамгийн одоо агуу мэрэгжил бол үнэхээр багшийн мэрэгжил л дээ. Тэгэхээр би багш нарт нэг юм хэлчихэе. Та бүхэн бол Монголын алдааг засаж байгаа хүмүүс шүү, тийм ээ? Хүүхдийн дэвтэр засна гэдэг бол тэр хүүхдийг сайн болгож байгаа. Монголыг сайн болгож байгаа хүмүүс өөрсдөө сайн байх ёстой. Монголын алдааг засаж байгаа. Өөрсдийнхөө шавнараар бахархаж яваараа гэдгийг хэлмээр байгаа. Ээж аавуудад хандаад бас нэг зүйлийг санал болгоход зүгээр л үлгэрл. Одоо ээж аавууд хараа сууж байгаагүй. Би нэг ийм байдлаараа хүүхдтэй жоохон муу онцгүй харагдаад байдаг байх та. Одоо би эннийгээ ер нь хайя. Би охинтойгоо ингэж харьцсан буруу юм байна. Хүүтэйгээ ингэж харьцсан буруу юм байна. Одоо энэ хот суурин газар байгаа ээж аавуудад бүр нэг толгооны өвчин болсныг ажил ба штэ. Компьютераас хүүхдүүд салдгуу тийм ээ. Тэр нэг компьютерийн тоглоом гээд одоо эннийгээ бүгдээрээ болох хэрэгтэй. Одоо тэр чинь өвчин штэ. Компьютерийн тоглоом биш та бүхэн зүгээр одоо тэр увс руу, тэр доромт руу, тэр сүхбаатар руу, тэр хөвсгөл руу, тэр булган руу нэг үлрэлээрээ очиж тэр сургуульд нь сур очиж. Тэр юмнасаа салал да. Тэрнээс чинь илүү гоё орчин байна штэ. Өөрийгөө тэр нэг дөрвөлжин хайрцагтай бариад уйдсан ийм утгагүй амьдрал гэж байж болохгүй штэ. Тэгээ хүүхдүүд дэш болохоор гар утастай охтууд нэг л үргэлж мессеж бичсэн ингэсэн байсан. Тэр лүүгээ анхаарсан. Гүй ер нь гар утас гэдэг бол хөдөө орон нутагт харж байхад бол нэг хүн өвдвөл эмч дууддаг хэрэгсэл үүгээрээ сайхан. Тэрнийг заавал банк хэрэглээд байх шаардлагагүй гэж би хөвдө боддог. Тэгэхээр иймэрхүү маягаар жаахан амьдралаа баян болгож амьдарч явах хэрэгтэй. Заахан